Баярын мэнд. Мама. Сайн байна уу? Аавдаа эр зэргийн баярын мэнд хүргэе. Аавдаа хайртай шүү. Хайртай шүү. За, анан дуу дуулж өгнө. Аав хайртай на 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 на. Ээж хайртай на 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 на. Ээж хайртай, ээж хайртай до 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 хайртай на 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 на. Ээж хайртай на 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 на. Ээж алла хайртай би. За, аавдаа бид бүгдийн зүгээс энэ өдрийн мэндийг хүргье. Чи минь мундаг аав шүү. Чамдаа гэр бүл нь хайртай шүү. Зүрх гаргая. Аав. Зүрхээ гаргая. Баяртай. Баяртай. Аав баярын хайртай шүү. Хайртай эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чи минь хамгийн сайн хань, хамгийн сайн аав шүү. Хайртай шүү. Аав хайртай шүү. Баярын мэнд хүргэе. Ханьдаа эр цэргийн баярын мэнд хүргэе. Чи минь хамгийн мундаг аав, хамгийн сайн хань шүү. Чамаараа бид дөрвөн бахархдаг шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү гэдэг. Баяртай. Баяртай. Хайрт хүү Хүрэлчулуундаа зэвсэг түлшин үүсэн байгуулагдсаны 104 жилийн баярын мэндийг хүргэе. Эрүүл аз жаргалтай хамгийн сайн сайхан бидэнд хүсэн ерөөе. Миний хүүгийн ажил хөдөлмөр үргэлж өөдөө байх болтугай. Баярлалаа миний хүү. Миний зээ хүү бол төрсөнд баярлалаа. Эмээ нь хүүдээ хайртай шүү. Эрүүл саруул байгаарай. Гол нь эрүүл байвал бүх юм болно шүү миний хоёр хүүхэд. Хоёр хүүхэддээ хоёуланд нь хайртай шүү. За, ингээд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хайртай ахдаа болон ажлын хамт олонд нь эр цэргийн баярын мэндийг хүргэе. Тэгээд энэ дашрамд <clears throat> надын нөмөр тулга болж явдаг ахдаа маш их баярлж явдаг шүү гэдгээ хэлье. За, тэгээд та бүхэн минь сайхан баярлаарай. Сайн байгаа. Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дүү нь байна. Та бол ер нь энэ дэлхий дээр байгаа бүх хүмүүсээс ер нь миний хамгийн их үлгэр дуурайл авдаг хүн гэж боддог. Тэгээд бас дээрэс нь та тийм олон үг хэлдэггүй ч гэсэндээ яг ингээд толгой руу бүр ингээд яг хийтэл нь яг тийм үг хэлдэг. Яг өнөөдөр одоо яг намайг илүү хүчтэй байхад илүү төлөвшүүлсэн байх гэж бас боджээ. Тэгээд бас тэгж их хэлдэггүй ч гэсэндээ агаадаа аймар хайртай шүү. Тэгээд танаар аймар их бахархдаг. Тэгээд ер нь бол миний мэдэх хамгийн даруухан ухаантай тийм илүү хүчтэй хүн шүү. Тэгээд ирээдүйн амьдралд нь ингээд аз жаргал хүсье. Тэгээд яг энэ чигээрээ ингээд миний ингээд хамгийн их хүндэлдэг хайртай ах минь байгаарай. Баяртай. Тэгээд цэргийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Сайн байна уу? Бэлэгцайхан эхнэр байна. Манай хүн аль маш хүлээстэй ханддаг, маш тэвчээртэй, ямар нэг зүйлийг хийхдээ чанга бай, зэгцтэй гэдгийг санаж надад саналмаар байна. Намайг үргэлж ойлгож, тусалж, дэмжиж, ярилцдаг хайртай маш их баярлалаа шүү. Одоо удахгүй аав болох байгаа. Чамайг хамгийн мундаг, хамгийн сайн болно гэдэгт 100% итгэлтэй байна. Тэгээд хайртай шүү. Цаашид тулгарах амьдралын олон олон даваа хамтдаа аз жаргалтайгаар туулцгаая. Чамдаа эр цэргийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Дүүдээ баярын мэнд хүргэе. Мөн дүүгийнхээ ажлын газрын хамт олонд нь баярын мэнд хүргэе. Миний дүү чинь жаахан байх юм. Тэгэхээр би ажилдаа маш хариуцлагатай, нягт нямбай, цэвэр цэмцгэр, маш нарийн тооцооны огт байсан. Эр хүн ямар байх ёстой тэр бүх зан чанарууд миний хөөрхөн дүүд байдаг. Миний дүү чинь гэр бүлийнхээ аз жаргал бахархал юм шүү. Тэгээ хөөрхөн дүүдээ аз жаргал энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Дүүдээ эгч чинь маш их хайртай шүү. Хүүдээ эр цэргийн баярын мэнд хүргэе. Чамдаа эрүүл энх аз жаргал, ажил бүтээл дүүрэн байхыг хүсэн ерөөе. Зам өрөн цагаан эх ямар золбоо өөдрөг байх болтугай. Удахгүй миний хүүгийн төрсөн өдөр болно. Хүүдээ уучлаад хүүдээ төрсөн өдрийн гол халуун ээж нь хүргэжээ. Хүүдээ хайртай шүү. Хайртай аавдаа цэргийн баярын мэнд. За, сайн байна уу? Энэхүү видеог үзэх өдрийн мэндийг хүргэе. Хамгаан сайхан хайртай эрчүүдийн баярын мэндийг хүргэе. За, миний хайр чи одоо охин бид хоёрынхоо хамгийн одоо мундаг хань, мундаг аав, тийм түшиг тулгууртай, тийм мундаг залуу байгаа. <clears throat> Одоо бүх зүйлд охин бид хоёрыгоо нэгт тавьж, үргэлж бид хоёрыгоо халган дулаан хайраараа харилцаж чамдаа маш их баярлалаа. Одоо энэ амьдралын хамгийн том орон зай хайртай, маш их хайртай шүү. Одоо ингэ үерхсэн цагаас эхлээд бид хоёр одоо ингэ хүүхэн охинтой болоод аз жаргалтай сайхан амьдарч байна. Үүнээс хойш ч гэсэн олон олон хүүхэдтэй болоод аз жаргалтай үнэр олуулаад сайхан амьдрах болно. Муухай үг хэлж уурлаж гомдоож байсан бол хайраа уучлаарай. Харин чамдаа маш их хайртай шүү гэж хэлье. За, тэгээд одоо ингээд бүх зүйлийг ингээд тэгээс эхлээд хамтдаа урагшилж байгаа. Тэгээд хайр миний хайр чи одоо ингээд бүх зүйлийг болох болж тэгээл хамгийн мундаг шүү, болгодог, бүтээдэг, чаддаг чамдаа маш их баярлалаа. Хамгийн мундаг шүү л гэж хэлье дээ. За, тэгээд охин бид хоёроос нь маш их хайртай шүү. Үргэлж бид хоёроо халуун далайн хайраараа хайрлаж амьдраарай гэж хэлье. За, тэгээд энэ хөөрхөн видео хүргэх боломжийг олгосон ажлынхаа хамт олонд маш их баярлалаа. За, тэгээд ажлынхан эрчүүд нь бас баярын мэнд хүргэе. Сайхан ярилцаагаарай. За, баярлалаа. Сайн уу, хайртай Цэргийн баярын мэнд хүргэе. Энэ өдрийг хүртэл олон аз жаргалтай өдрүүдэд хамтдаа байж мөн хэцүү үедэд минь үргэлж хажууд минь түшиж тулж аз жаргал бэлгэдэгт баярладаг шүү. Цаашдаа ч мөн жаргалтай болон хэцүү үедээ хамтдаа тулна. Миний хайр хамгийн мундаг, хамгийн халамжтай охиныхоо сайн аав шүү. Чамдаа хайртай шүү. Сайн байна уу? Намайг Болор Цэцэг гэдэг зал жаргалын эхнэр нь байна. Энэ бичлэгийг үзэж байгаа бүх эрчүүддээ эр цэргийн баярын мэнд хүргэе. Нөхөр битээр хяналаад 15 жил болсон байна. Энэ хугацаанд миний ард тал ээж намайг үлэж, хайрлаж, дэмжиж чамдаа маш их баярлалаа. Чи миний сайн аав, сайн хэн шүү. Чамдаа баярын мэнд хүргэе хайраа, хайртай шүү. Баяртай. За, сайн уу манайхаан, сайн сууцгааж гин үү? За, тэгээд нийт бүх сайхан түргэн бүсийн эрчүүддээ эр цэргийн баярын мэндийг хүргэе. Тэгээд сайхан баяраа сайхан тэмдэглээрэй. Энэ өдрийг happy байгаарай. Та хэд маань сайн сууж байгаарай. Сайн байцгаана уу? Сумын газрын эхнэр Мөнхдүүл байна. Миний хүүхдүүд Үжин, Эмүүжин, Эрдэм байна. За, юун түрүүнд хайртай эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чи минь үнэхээр мундаг аав, мундаг нөхөр байж чадах баярлалаа. Мөн ажлын хамт олон болох эрчүүдэд нь эр цэргийн баярын мэндийг хүргэж байна. Баяртай шүү. Баяртай. За. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай хэлэх үг байна уу? Хэлэх үг үү? Аавынхаа гэр дүрт. Тэгээд манай гэр хамгийн хөгжилтэй аав. За, өөр хэлэх үг байна уу? Өөр хэлэх үг. Аавдаа хайртай шүү. За. Хүссэн уралдаан тэмцээнд минь үргэлж тусалж дэмждэг аавдаа баярлалаа. Аавдаа хэлмээр байгаа үг гэвэл бидний төлөө нойр олон хослон барин зүтгэхдээ өөрийгөө ч гэсэндээ боддог байгаасай, эрүүл мэндэд анхаарад. нартай он удаан жил хамт байгаасай гэж боддог. Та миний бахархал шүү ааваа. Аавдаа цэргийн баярын мэнд. Аавдаа цэргийн баярын мэнд. Аавдаа цэргийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү.